Таны амьдралд өнгө нэмье. Laundry Zone. 2019 оноос хойш Монголын бүх аймаг хотуудын хэрэглэгчдэд тасралтгүй үйлчилж ирсэн нэг брэнд бий. Тэр бол Laundry Zone. Өдгөө Монгол орон даяар 38 салбартай Солонгосын албан ёсны франчайзинг системээр ажилладаг Монголдоо хамгийн анхны өөртөө үйлчлэх угаалгын үйлчилгээ. Laundry Zone нь өрсөлдөх чадвар нь олон улсын стандартаар баталгаажсан үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжтэй, эрүүл ахуйн өндөр шаардлага хангасан дэлхийд батлагдсан сүлжээ үйлчилгээний чанараараа ялгардаг. Таны өдөр тутмын ачааллыг хөнгөвчилж амьдралыг тань хялбаршуулж өгнө. Монголын хамгийн итгэж болох laundry брэнд. Яагаад хүмүүс Laundry Zone-ыг сонгодог вэ? Учир нь та бидний хамгийн үнэтэй зүйл болох цаг хугацаа болон мөнгийг хэмнэдэг. Хувцаа угаах, хатаах гэж олон цаг зарцуулах шаардлагагүй болсон. Амьдралын завгүй хэмнэл дундах амралтын 2 өдөр чинь үнэ цэнтэй биз дээ. Дараагийн 7 хоногт дахиад л хэртэх хувцсны төлөө та гэр бүлтэйгээ өнгөрүүлэх алтан цагаа үрсээр байгаа юм биш үү? Та угаалгаа бидэнд даатгаад гэр бүл үр хүүхдүүдтэйгээ кино театрт орж, ресторанд сууж, агаар салхинд гараад ир. Ар талыг чинь бид найдвартай даая. Laundry Zone цагаа хэмнэ, амьдралаа хөнгөвчил.